Улан бусад орны судлаачид хөндөө бүрэнтэй холбоотой хэд хэдэн хотын төврийг олж нээсэн боловч өнөөдрийн хүртэл нийслэл Лууд хотыг илрүүлээг байсан юм а. Тэгвэл Тэнгэрийн хүү Шаньё гэсэн бичигтэй нэгэн жижиг ваар олдсноор хөндөөгийн нийслэл Лууд хот байж болзошгүй тухайд дэлхийд анхудаа олдсон сэжүүр юм а гэсэн мэдээлэл олон нийт эрдэмтдийн анхааралд ороод байна. Лууд хотыг анх илрүүлсэн нутгаас буюу Архангай аймгийн Үлзий цумаас Пүрэв Алтан багнаар сурвалжлага илтгэлээ. Тэгэхээр дэлхийн орнуудын анхаарлын төвд ороод байгаа Лууд хотыг анх илрүүлсэн эрдэмтэн Идэр хангай миний ажил зогсож байна. Танд баяр хүргэе. Үндэсний судлаачид олоо, гадаадын судлаачид биш, манай Монгол судлаачид илрүүллээ. Тэгэхээр бидний ард одоо ингээд Лууд хотын үндсэн тойр хэсэг харагдчихжээ шүү дээ. Тэгэхээр археологчд бол хорлын чинээ сэжүүрээс хотын чинээ судалгааг гаргаж ирдэг гэж та одоо бидэнд яг ингээд хотын ерөнхий дүр зургийг бас нүдэнд харагдтал төсөөллөөр ингээд тайлбарлаж өгөөш. За та бүхэн баярлалаа. За бидэд одоо энэ Лууд хот төр байна. За Лууд хотын өнсөн зохион байгуулалт одоо энэ баруун уртлын болон одоо та харж байгаа энэ дөрвөлжин усан сан хүний гараар хийсэн усан сан энд байна. Энэ баруун уртлын болон одоо энэ хонхор гэсэн хэлж байна тийм та. Энэ одоо энэ шавар дөрцөн энэ хонхор гэсэн. Энэ бол усан сан. Энэ бол Монголын хөндөөгийн хотуудын хамгийн том усан сантай ийм хот. Тэгээ энэ бол одоо усан сан байна гэдэг нь хааны зуны ордын тодорхой. За тэр ардлын хэсэг байна. Ардлын тэр хоёр овгор байгаа. Энэ бол энэ ордын яг төв хэсэг. А тэгээ одоо бид энэ зуны малцсан одоо малцлага бол одоо сорилын малцлага. Энэ бол дөнгөж энэ хотын одоо хашаа хэрмний тохом болтыг тодруулах зорилгоор малцсан. Энэ жижигхэн одоо 7 метрийн өргөн дотроос нөө тэнгэрийн хүү шаны гүсэн бичгтэй баар л одоо 100 гаруй ашиг хангаханад нэр эвлэх юм бол бас нэлээд байгаа. Ордын одоо энэ а гадна талын бас хэрэм байна. Тэр нь бол 500 м. Тэр ордын яг зөвхөн төв хэсэг нь болохоор 500 м-ийн хэмжээтэй тэнд ордын цохон боголтой. А тэгээ энэ бол ганц хот биш иргэн тойрондоо Монгол улсын хэмжээнд нийт одоо бошнуудын 3/1 нь зөвхөн энэ хотыг тойр байж байгаа хөөхгүй. Тэгэхээр энд бол хүн амын хамгийн төвлөрөл гэдэг нь харагдаж байна. Лууд хотын хамгийн анхны малцлыг 7 сард эхлүүлсэн. Судалгааны хувьд мөсөн уулынхаа орой хэсгийг л харсан гэсэн үг ээ. Харахад энгийн нэг газар мэт боловч олон 10 жилийн судалгаа малтлах хийгдэн хотын төрийг бүхэлд нь гаргаж ирэх юм а. Хэдийгээр малтлах дөнгөж эхэлж байгаач энэ бол хөндөөгийн хамгийн том хот мөн гэж эрдэмтэд баталж байна. Шаниу тэнгэрээс буув ч юм уу шаниутай ураг барилд өгсөн ханцтай бол тастаас олж ирсэн. А энэ бол тэнгэрийн хүү шаниу гэсэн. Тэгээд дээр нь тэнгэрийн хүү шаниу гэсэн бичлэгтэй Монгол нутгаас олж байгаа нүр. Энэ бичлэг бол дэлхийд авахдаа. А ер нь бол шаниутай холбоотой юм ханцтай баар бол Монголоос анхудаа олж байгаа. Таны яриад байгаа юм бол хэвээр өөр Монголоос олдож байгаа юм удаас бол шаниу тэнгэрээс юм уу? Өмнө түннүүгийн тэгээд өмнө түннүүд холбоотой судалгаа цаашлаас яваад он цаг нэлээд тогтох сайн шалгалт. Өргөн хүрээнд олон жилийн судалгааны том төсөл явж иж энийг яаж одоо хар орны нөгөө алтцагч Монгол Герман экспедиц 10 хэдэн жил явсан шүү дээ. Нөгөө баяр хөг шинжилгээнууд чинь тийм. Тэгэхээр энэ чинь бол нэлээд өргөн хүрээнд олон улсын экспедицч ажиллах хэрэгтэй, улсын төсвөөс мөнгө гарах хэрэгтэй. Одоо бол яг хэрлэнгийн дагууд хүнүүгийн үеийн 5 ордны туурыг илрүүлээд тэрний 2 дээр малсах хийсэн. Байгууламжийн хувьд бол бас нэлээд том байна л та. Харьцангуй том байна. Тэр энэ давхар хэрэмтэй ийм ордон бол бас байхгүй шүү дээ. Одоогоор энэ давхар байхгүй шүү дээ. Хэд хэдэн орны судалгааны баг Лууд хотыг илрүүлэхээр ажиллаж байсан ч энэ газар эртний хот байсан гэх шинж тэмдгийг нутгийн иргэдч олж харааг байна. Харин энэ зунаас хойш харин тийм хот байсан гэнэ одоо усууд ирээд үзэж чараа тухайд энэ гин интергал дуул. Хууч яраа энэ төр сонсог. Яраа бол би ирээсээ сонсог. Манай энэ сүмд ч одоо их нууцлагдсан бол байх. Тэр их нууцлагдсан байсан баг. Би л ав сонсог юм байх. Түүхийн үнэтэй зүйл юм хосгүй гэсэн бүртгэлтэй зүйлүүдээс одоо Монгол банк өөр дээрээ бол Эрдэнэсийн сангаа бас бүрдүүлж баяжуулж явдаг. Тэр эндээс бас олдж байгаа юмнаас ч гэсэн Монгол банкны Эрдэнэсийн санг баяжуулахар тийм сайхан сайхан хосгүй зүйлсөд гарч ирнэ байх гэж одоо тэрэнд бол ерөөсөө эргэлзэх зүйлгүй ихтэйлтэй байна. Лууд хот олонний анхааралд орсноор буш мунхан тонолчд ухаж түнхэх аюултай болж байгаа тул яралтай засгийн газар хамгаалтанд авна. Одоохондоо Үлзий цумын зүгээс хамгаалж байгаа юм байна. Төрт улсынхаа түүхийг бид нар ямар түүхтэй, ямар соёлтой байсан бэ гэдгийг нээж илрүүлэх наривчлан тогтоож дэлхийд гайхуулах энэ юмн дээр бол бид нар сэтгэл 5 төгрөг улсын төсвөөр суулгаж хийх ёстой. Тийм учраас бол манай байнгын орооны гишүүд бол энэ дээр санал нэг байгаа. Энэ судалгааны ажлыг бол гүнзгийрүүлж хийх ёстой. Төрийн анхаарал авах. Төрийн анхаарал авч энийг одоо хамгаалалтанд авч тийм ээ. За энэ дээр бол судалгаа шинжилгээний ажлын дэмжих ёстой. За мөн одоо малтлах шинжилгээний ажлын гэсэн дэмжиж ингэж төр хамгаалалтанд авч тодорхой бодлогоор энийг бол одоо цааш нь судалгааны ажлыг үргэлжлүүлж явуулах ёстой.
Сууд хотыг илрүүлээд байгаа орхны хөндийн сав газар нь их Монгол улсын нийслэл хараарын уйгурын нийслэл харуулгас зэрэг Монголын түүхтэй холбогдох хэд хэдэн нийслэл төвлөрдөг учраас төрөөс энэ бүс нутаг чиглэлсэн төвлөрсөн судалгаа хийх шаардлагатай байна. Хөдөлмөрлөж чадах юм бол хашаандаа сайхан амьдрах